penso a te. Sto chiuso in casa con silenzio per amico, mentre la neve dietro i vetri scende giù. Ti aspetto qui, vicino al fuoco. In quest'inverno c'è qualcosa che non va. За Итали хэлний хичээлийн маань 5 дахь удаагийн дугаар. Өмнөх хичээл дээр бүгдээрээ Итали хэлний холбоо үгнүүд үтсэн байгаа. За нэг үгэн дээр л 2-3 жишээ өгүүлбэр орж ирсэн. Нийлэн шинэ үгнүүд үтсэн байгаа. Тэр үгнүүдээ бас сайн өөрийн болгоцсон байх. Энэ удаагийн хичээл дээр дахиад холбоо үгнүүдийг өргөжлүүлээд үзнэ. За үг болгон дээр дахиад 2 жишээ өгүүлбэр орж ирнэ. Нийлэн шинэ үгнүүд орж ирнэ. Төрөө чих доор нь Монгол хадамлаар бичсэн байсан бол энэ удаад Монгол хадамлаар бичээгүй. Гэхдээ ярьж одоо тайлбарлаж явах зур та бүд доор нь ингээд өөрсдөө монголоор бичээд тэмдэглээд авныц. За тэгээд өнөөдрийн үз хүүгнүүд бол эмпати, инсома, инвеч, инолтри гэдэг дандаа ин гэсэн октоороор ихэлсэн ийм үгнүүд байна. За тэгээд хичээлд орцгоё. За бидний өнөөдрийн үз хамгийн ихнийг бол эмпати гэдэг үг байна. Орчуулах юм бол үнэн үнэн гэдэг. Одоо хүний хэлж байгаа үгийг хүлээн зөвшөөрсөн, дэмжсэн, яг үнэн, үнэн шүү гэсэн маягтай, утгатай тийм үг. За тэгээ жишээ өгүүлбэр нь бол Molte persone non rispettano la vita degli animali гэж. Юу гэсэн үг вэ гэхээр Molte persone гэж маш хүмүүс non rispettano гэж одоо хүндлэлгүй хандж байна. Маш хүмүүс хүндлэлгүй хандж байна. La vita амьдралд, лавита гэдэг чинь амьдрал гэсэн үг. Лавита дэли анимал гэдэг нь амьдтийн одоо амьдралд, амьдрах эрхэнд маш хүндэтгэлгүй хандж байна гэсэн үг. Молте персони нон респетан лавита дэли анимал. Амьдтад маш их хүндэтгэлгүй хандж байна гэдэг хүн. Хилтэл наанаас нь хүлээн зөвшөөрөд үнэн үнэн эмпати. Ио нон учидо нянке ле занзаре гэж. Үнэн, үнэн үнэн би ио эмпати үнэн ио нон учидо гэж би бол алдаггүй гэсэн. Ни анкеле занзаре шумуулигч гэсэн би алдаггүй. Занзаре шумуулиг хэлж. Олон тон дээр занзаре шумуулнуудыг ч гэсэн би алдаггүй. Эмпати ио нон учидо ни анкеле занзаре гэж хэлж байна. За хоёр дахь жишээ өгүүлбэр нь болохоор соно молта станко эмпати, олаврато тутто ил жорно. Соно молто эстанко. Шинэ үгнүүд зөндөө орж ирж байна. Соно молто эстанко. Би бол маш их ядарч байна. Эмпати. Үнэн дээ. Олаврато тутто ил жорно. Олаврато би ажилсан. Тутто ил жорно. Тутто бүх өдрийн турш. Өдөр гэж жорно гэж тэ. Төрөөчийн хичээлүүдээс орж ирсэн баг. Тутто гэдэг чинь бүх өдөр. Тутто гэдэг чинь бүх одоо бүгдээрээ бүгд гэсэн бүх өдрийн турш би ажилласан. Соно молто станко эмпати олаборато тутто ил жорно. Үнэн дээр би бүх өдрийн турш ажилласан гэж хэлж байна. За эмпати гэж ихний үг маань юм байна. За бидний өнөөдрийн хоёр дахь үг маань инвеч гэдэг үг байгаа. Инвеч гэж одоо монголоор бол оронд нь тихийнхээ оронд, энгийнхээ оронд, тихийнхээ оронд ингиж гэдэг юм уу? Ингиж ашиглагддаг үг. За жишээ болгоод хэлэхэд Prova a essere più gentile invece di rispondere sempre in modo così arrogante гэж. За юу гэж нэг лэр Prova a essere più gentile гэдэг нь арай илүү эсэрэ гэдэг нь байх штеп бид нар төрөөний хичээл дээр үздсэн. Più gentile гэдэг нь арай илүү, più арай илүү найрсаг нөхөрсөг байна уу? Жинтэл найрсаг нөхөрсөг байна уу? Инвеч ди респондер sempre in modo così arrogante. Инвеч ди респондер гэдэг нь одоо ингэж хариулахын оронд гэж байгаа. Юу гэж хариулах вэ гэхээр банк sempre банкин in modo così гэдэг нь нэг иймэрхүү arrogante гэдэг нь их цантай. Нэг иймэрхүү их цантай байхын оронд хариулахын иймэрхүү их цантай банк хариулахын оронд арай илүү нөхөрсөг байвал яасан бэ гэсэн маягийн утгатай тийм л үг ерөөс.
ингэж их их цантай, байнгын ингэж их цантай хариулахын оронд арай илүү нөхөрсөг ийдэг байвал яасан бэ гэсэн ийм үг. Яг товчхондоо бол нэг ийм л үг байна. За тэгээ бүх өгнүүдээ бол би доор нь нөгөө Монгол хадамлаар бичиг өөртөө бичиж байгаа. Респондер гэдэг нь хариулах, Sempre гэдэг нь байнгын гэсэн. Modo quasi гэдэг нэг иймэрхүү гэсэн. Иймэрхүү маягийн гэсэн. Иймэрхүү маягийн Arrogante гэдэг нь их цантай. За тэгээ бүгд өгнүүдээ бол ойлгоод авцсан баг. Тэгэхээр одоо нэг иймэрхүү их цантай байнгын хариулахын оронд арай илүү илгэсэг, найрсаг байвал нь яасан бэ гэсэн. За хоёр дахь үг нь Invece di parlare della lingua mongolo, parliamo della lingua italiana гэж. Монгол хэлээр ярихынхан оронд invece оронд итали хэлээрээ ярьцгаая гэсэн. Parliamo della lingua italiana. Италиар ярьцгаая гэсэн. За энд бол ингээд нэг ойлгохгүй бол байхгүй бах. Монголоор ярьцгаахын оронд invece Parliamo della lingua italiana. За өөр нэг жишээ авахд Pacciamo oggi invece di domani гэх юм бол Pacciamo oggi өнөөдөр хийцгээе. Invece di domani маргаашийнхаа оронд, маргааш хийхээ оронд өнөөдөр хийцгээе гэдэг юм уу? Ийм нэг жишээ байж болно бас. За бидний дараагийн үзэхийн одоо үг маань insomma гэдэг үг аа. За орчуулах юм бол би бол ерөнхийдөө гэд орчуулсан. За ерөнхийдөө гэж бас хэлж болно тий. Тэг орчуулсан. Тэгэд insoma гэдэг нь бол юмиг аливаа юмиг одоо жоохон ингэж хамтруулж хэлж байгаа. Нийлүүлж, хамтдагч гэх юм уу? Ингэж хэлдэг. За одоо ингэж жишээ өгүүлбэрүүд дээрээсээ харахаар одоо яг юу гэж хэлж байгаа нь бас ойлгох байх. За тэрнээс гадна insoma гэдэг нь бас бид нэр төрөө үзсэн комиста гэдэг хүн сайн уу гэдээ асуухад нь insoma гэдэг юм бол за одоо яах вэ те нэтиймэрхүү байна да гэсэн маягтай бас тэгж хариулагддаг тийм үг л дээ яах вэ те ерөнхийдөө гэсэн маягтай нэг иймэрхүү дундч гэдэг юм insoma гэдэг тэгж бас хэрэгэлдэг үг за э educato e gentile э гэдэг нь нөгөө эсрэг ингээ тэр гэсэн үг шүү дээ. Тэр эрэхтэй гэсэн үг. Э гэд дээрээ зартагтай байгаа нь тэр эрэхтэй гэсэн үг. Тэр educato e gentile гэдэг нь educato боловсон кийгээд нөхөрсөг. Gentile нөхөрсөг. Төрөний үгэн дээр бас жишээ ороод ирсэн жишээ байна л да. Боловсон хийгээд нөхөрсөг. Insomma un bravo ragazzo гэдэг нь За insoma. За ерөнхийдөө. Одоо ингээл одоо бол хамтдаа хэлж шít. Ерөнхийдөө un bravo ragazzo. Маш мундаг залуу шүү. Ерөнхийдөө бол маш мундаг залуу шүү. E educato e gentile. Insoma un bravo ragazzo. Тэ ерөнхийдөө бол маш сайн залуу шүү гэж. За дараагийн жишээ нь бол Mi piace no il nero. Il verde, il marrone. Өнгөнүүд хэлж штэ. Mi piacciono. Il nero. Mi piacciono гэдэг нь. Би дуртай. Хар, ногоон. Il verde, ногоон. Il marrone, улаан хүрэн. Ийм өнгөнүүдэд дуртай. Insomma. I colori scuri гэдэг нь. Тэмэ ерөнхийдөө. Ийм өнгөнүүдэд дуртай. Ерөнхийдөө. Одоо бараа өнгөнүүдэд дуртай ерөнхийлжилжинтэй ерөнхийлгэж хамтдагч ингэж хэлдэг insoma гэж ингэж хамтдагч хэлдэг ашигладаг дээрээс нь сайн уу гэд одоо асуухад нь insoma гэд хариулдаг дээр нь болохоор за яах вэ нэг тиймэрхүүл бай за ерөнхийдөө нэг тиймэрхүүл байна да гэсэн маягтай хариулж бас хэлдэг за ингэж ашигладаг үг байна нэ За дараагийн үг маань инолтре гэдэг үг байна. Монголоор бол одоо түүнээс гадна, тэрнээс гадна гэсэн маягтай хэрэгэлдэг. За сон арабиато конте инолтре ноно воглио ди ушире гэж. Сон арабиато би урсан
хинд чамд гэсэн конте. Оо конте гэдгийг нь дунд нь ээч оруулаад нөгөө автоматар ээч ороод бичигдчихэж. Уг нь зүгээр ээч байхгүй шүү. Ээчгүй зүгээр те гэсэн. Соно арбиато конте. Инолтре ноно вольё ди ушире. Би чамд уурсан. Энэ дунд ээчийг нь юу яарэ? Орхиж бичээрэй. Ээж байхгүй шүү. Энэ олтре түүнээс гадна non of value гэдэг нь би хүсэхгүй байна. Түүнээс гадна би хүсэхгүй байна. Ди ушире би гарахыг хүсэхгүй байна гэсэн. Би чамд уралцсан байна. Түүнээс гадна би гарахыг хүсэхгүй байна гэж хэлчихэ. За. Леонардо да Винчи era pittore, scultore, ingegnere, botanico. Inoltre era анатомиста э математико гэж байна. Леонардо да Винчи бол питтори зурагч, зураач, баримлчин, инженер, ботанико, ургамал судлаач. Түүнээс гадна эра антомч математикч байсан гэсэн үг. Анатомиста э математико. Түүнээс гадна эра гэдэг нь байсан. Антомч математикч байсан. Леонардо да Винчи бол зураач, баримлч, инженер, ургамал судлаач. Энэ олтрий түүнээс гадна антомч математикч байсан гэсэн үг. За энэ олтрий гэдэг нэг иймэрхүү түүнээс гадна, тэрнээс гадна аливаа юм нэг нэмж хэлэхтэй. Тим тэгээд тэрнээс гадна тим байсан. Би тийм байна. Тэрнээс гадна тэгсэн гэдэг. Яг ингэж хэргэлдэг юм үг ээ. За тэгээд шинэ үгнүүдээ сайн бичиж аваарай. Шинэ үгнүүд нэлээд орж ирж штеп. Питтори, скульптори, инженери, мэрэгжлийн үгнүүд бас орж ирж байна. Зураач, баримлч, инженер, ургамал судлаач гэх мэт ингэ шинэ үгнүүд ингэ ороод ирлээ. Өнөөдөр нэлээд шинэ үг үзчихлээ. Эхнийхээ хичээл дээр бас зөндөө олон шинэ үг үзсэн байгаа. Тийм учраас хичээл болгон дээрээ шинэ үгнүүдээ сайн өөрийн болгон шинэ яваад байгаарэ гэд би загсан байгаа. Тэгэхгүй бол дараагийн хичээл чинь дахиад илүү шинэ үгнүүд нэмэгдэн илүү хүндрэн. Тэгэхээр дараагийнхаа хичээлийг бас ойлгохгүй болчин шүү. За ингээд дараагийнхаа хичээлээр уулзъя. Баяртай.